Титаник хил. Артур Кэтн Ланкастрын урсан энхүү хил дуудлах худлаагаар 1.7 доллар хүрч үсэн. Алдар Титаник хүлэг живх үед хамтлагийн ахлагч Уоллес Харли тоглож байсан гэдэг одоогийн эзэмшигч нь тодорхойгүй. Хатагтай Теннант. Антонио Страдиваригийн 1699 онд урсан энхүү хил дуудлах худлаагаар 2 сая доллар хүрч үсэн. Улф Хөлшөр, Шангао, Ян Люнер тоглож байсан энхүү хилийг одоогоор Юсеф Ивановгийч эзэмшиж байна. Страдивариус алх. Дахиад л Антонио Страдиваригийн 1707 онд урсан хил дуудлах худлаагаар 3.5 сая доллар хүрсэн энхүү хилийг Кёко Такезава тоглож байсан гэдгээ одоогийн эзэмшигч нь тодорхойгүй. Страдивариус Молитор. Антонио Страдивари 1697 онд урсан дуудлах худлаагаар 3.6 сая доллар хүрсэн энэ хилийг Элмар Оливейра, Альберт Штернер тоглож байсан юм. Одоогийн эзэмшигч нь Ана Кико Мейерс. Ил Каноне Горнериус. Горнери дель Жесу 1743 онд урсан энхүү хил дуудлах худлаагаар 4 сая доллар хүрчүүлсэн юм. Режина Картер, Евгений Фодор, Пагани нар тоглож байсан бөгөөд Италийн Женова хотын Дорио Турси ордонд хадгалагдаж байгаа. Лорд Уилтон. Горнери дель Жесу 1742 онд урсан энхүү хил дуудлах худлаагаар 6 сая доллар хүрсэн гэдэг. Игведи Минюхин, Златко Болковик нар тоглож байсан бөгөөд одоогор Дэвид Филтоны цуглуулганд багтдаг юм. Мэри Портман. 1735 онд Горнери дель Жесугийн урсан энхүү хил 10 сая долларын өмнө хүрч байсан. Фриц Крайслер, Мэри Портман нар тоглож байсан бөгөөд одоогийн эзэмшигч нь Сүзен Хоу. Экс Качански Горнери. Мөн л Горнери дель Жесу 1741 онд урсан энхүү хил 10 сая доллар хүрч байсан юм. Пол Качански тоглож байсан бөгөөд одоогийн эзэмшигч нь тодорхойгүй. Карадос Горнери. Горнери дель Жесу 1743 онд урсан бөгөөд дуудлах худлаагаар 10 сая доллар хүрсэн. Паганини, Оси Ренарди нар тоглож байсан энэ хилийг одоогор Ричард Тогнети гихч эзэмшиж байна. Леди Блант. Антонио Страдиваригийн 1721 онд урсан гайхалтай бүтэл дуудлах худлаагаар 15.9 сая доллар хүрчсэн энэ хилийг Ричард Беннет, Леди Энн Блант нар тоглож байсан юм. Одоогийн эзэмшигч нь тодорхойгүй. Виотан Горнери. Горнери дель Жесу 1741 онд урсан бөгөөд дуудлах худлаагаар 16 сая доллар хүрчвэ. Анри Виотан, Эхуди Минуи нар тоглож байсан бөгөөд одоогийн эзэмшигч нь Ана Акико Мейерс юм. Месая Страдивариус. Антонио Страдивари 1716 онд урсан энхүү хил 20 сая долларын үнэлгээтэй. Йосиф Йочим, Натан Минштайн, Жан Долфин Аллер нар тоглож байсан бөгөөд Оксфордын Эшмулиан музейд хадгалагдаж байна.